За, цогц шүүгчийг бас танихгүй ч гэсэн ер нь бас хэвлэл мэдээллээр шудраг үний талд байн одоо дуу хоолойгоо өргөж өгдөг бас би дэмждэг. За, хоёр асуудлыг ярих гэсэн. Нэгдүгээрт би Улсын хурлын дэд даргын хувьд цагаатгалын одоо комиссийн даргаар ажиллаж байгаа. Энэ бол 1921-ээс 1990 он хүртэл улс төрийн хил сэрэгт хэлмэгдсэн хүмүүсийн одоо асуудлыг хариуцж байгаа. За, энэ дээр бол хит хит удаа хууль гарсан, хуулийн нэмэлт өөрчлөлт гарсан. За, ингээд энэ хүмүүсийн одоо хэрэгүүдтэй танилцахад одоо маш аимшигтай дүр зураг харагддаг л да. Яаж одоо улс төрийн хил сэрэг гэдэг нь ямар аюултай байдгийг хит бүр нэг тарыг барьсан. За, дээрэс нь нөгөө шүүж байгаа шүүгч нь өөрөө бүр тэрэндээ бүрэн итгэчихсэн. Нийгмийн сэтгэл зүй тэр чигээрээ тэр хүмүүсийг ерөөсө гадаадын тагнуул эсэргүү гэдгийг бүрэн дүрэн итгэцэн тэр нийгмээр үзэн яддаг ийм сэтгэхүйг бий болгож энэ хүмүүсийг одоо хилмигдүүлсэн байдаг. Тийм учраас одоо Монгол улсад цааштай энэ улс төрийн энэ хилмигдүүлэлт гарахгүй байх тал дээр бид одоо эргээд за манай шүүхийн бүхэл одоо улсын хурлын гишүүд бид бүгд энэ дээр одоо ажиллах ёстой гэж бодож байгаа. За, тэгээд тэнд үзэхэд энэ үндсэн хууль хүний эрхийг ямар бүдүүлгээр зөрчиж ийсэн, яаж одоо улс төрийн хэд нэг талыг барьснаар ингэж одоо хүмүүсийг хилмигдүүлж ийсэн бэ гэдгийг бас зарим нь бүр гайхаад ч олдохгүй. Тэгээ ер нь шүүгчид бол бид бол цалин нэмэх хэрэгтэй гэсэн одоо манай өмнөх одоо парламентын шүүгчдийн цалин одоо нилээд нэмсэн. А, дээрэс нь энэ бас би Батбаяр даргач гэсэн хэлэхэд энэ шүүгчдийг энэ хүнлэг энэрэнгүү хүний эрхийг дээдэлдэг энэ чиглэл рүү нь бас нилээд одоо соён гэгэрүүлэх ажлыг шүүгчдэд одоо үзүүлэхгүй бол өнөөдөр нийгэм маш одоо хүнд болж байна, хүнд хэрэгүүд гарч байна. Тийм учраас энэ дээр шүүгчд их чухал үүрэгтэй баха гэж одоо би үзэж байгаа. За, ялангуяа одоо Монголын түүхэнд 5 эмэгтэйг одоо жирэмсэн байхад нь цаазалжсэн ийм аимшигтэй түүх байдаг. Нийт одоо өнөөдрийн байдлаар 31,100 хүн шүүхээр одоо ямар ч гим буруугүй гэдэг нь ингээд тогтогдсон байж байгаа. За, хоёр дахь асуудал юу вэ гэхээр энэ одоо ч гэсэн бас улс төрийн хилмигдүүлэлт нилээд одоо байх шиг санагддаг. Жишээлхэд засгийн газар улсын хурлын хамтын шийдвэрийг хэрэгжүүлсэн байдаг. Гэтэл тухайн үедээ төрийн ажил алб хашижсэн хүмүүсийг засгийн газрын шийдвэрийг биелүүлсэн гэж зарим хэсгийн шийдгээд зарим нь засгийн газрын шийдвэрийг биелүүлээгүй гэж одоо шүүгээд байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол улс төрийн шийдвэр гэдэг хамтын шийдвэр. Тэгэхээр өөр улсын хурал гарч ирээд засгийн газар гарч ирээд алдаатай өмнөх засгийн газрын алдаатай бодлого шийдвэр гарсан бол энийг засаг залруулж болдог. А, тэрнээс ш энэ шийдвэрийг хэрэгжүүлсэн хүмүүсийг одоо буруутгах ийм явдал бол одоо газар авч яана. Тэгэхээр энэ хариуцлага хүлээлгэх гээд байгаа нь эрхцүүлэн зарчмын хувьд одоо зөв үү гэдгийг би бас асуумаар байна. Өөрөөр хэлбэл шүүх нь улс төрийн бодлогыг ингэ шүүж байгаа байхгүй юу? Тийм учраас энэ дээр бол би нэг тодорхой кейс гэхээсээ илүү нь эрхцүүлэн зарчмынхаа хувьд эрх мэдл хоорондын энэ харилцааны асуудлыг одоо хөндөж ярьж байгаа. Тэгэхээр та нар бол одоо цогт шүүгч бол судлаач хүн. Одоо энэ чиглэлээр захиргааны засгийн газрын асуудлаар нилээд бас зүйлд өөрчлөлт оруулж ийсэн. Тэгэхээр энэ захиргааны ерөнхий бол бид нар өөрчлөлт оруулснараа засгийн газрын улс төрийн шийдвэрийг хянахгүй болсон. А, гэтэл засгийн газрын улс төрийн шийдвэрийг эрүүгийн шүүх нь хянаад байгаа шиг байна. Тэгэхээр энэ чиглэлээр одоо бас хариулт авмаар байна. За, 84-р микрофон дээр цогт нэр төвшөж хариулъя. За, одоо нэг шинэ асуулт дээр хариуллаа. За, ер нь бол шүүх өөрөө хариуцлагатай байх хамгийн гол асуудал бол тэр ил тод байдал юм билээ л дээ. Олон улсын хандлагаас аваад үзэхээр. Тэгэхээр манайх бол энэ чиглэлд 2011 оноос эхлээд нөгөө шүүхийн шийдвэрүүд ямар ч байсан бүгд одоо шүүхийн цахим санд ордог болсон. Ер нь бол нөгөө нууц муцаас хамаас бусад бүх шийдвэрүүд нь бол одоо байж байгаа. Хин ч одоо ороод үзэж болох. А, хоёрдугаарт 2013 оноос эхлээд нээлттэй шүүх танхим гэх танхимуудтай болсон юм. Тэгээд тэр бол уг нь бол нөгөө хурал явж байхад танхимд багтахгүй хүмүүс нь ороод суугаад хурлыг шууд үзэж болдог, эсвэл бичлэгийг нөхөж үзэж болдог ийм зорилттай танхим л да. Тэгээ яг үндэ бол ингээд нөгөө нээлттэй танхим бич мараа шүүхтэр анх хийхэд хүмүүс орж ирж мэдэрч мэдээлэл бас бүрэн өгөөгүй байх. Хоёрдугаарт яг тэгээд орж ирдэг хүн бас их ховор байсан. Тэгээ тэрийг бид нар ямар зорилттой ашигласан гэхээр 10 жилийн ахлах ангийн хүүхдүүдэд
хичээл орохтой шүүгээ танилцуулах, хүний эрхийг танилцуулах, систем танилцуулах зэргээр ингэж ашиглаж явж ирсэн. Одоо зүгээр сүүлийн үеийн байдлаас ажиглахад ялангуяа тэр нээлттэй шүүх танхим махимдаа болсноос хойш бол энэ айхгүй ч гэсэн айгүй хүчээр хүн бол бас бие их хичээдэг. Тэгээ олон нийтийн өмнө ил тод байх бол бас зох хэмжээгээр л энэ бол хариуцлага болдог учраас яванда одоо энэ гадны улсуудад энэ төрлөөр нэвтэрж байгаа тэр шүүх хуралдааныг одоо ил тод шаардлагатай бол тэ нэг систем гаргаад ингээд шууд парламент чиг чим ингээд ил явуулдаг. Ийм юм руу орвол улмал одоо шүүх бүрэлдэхүүн асуу хэрэг маргааны шийдэж байгаа хүмүүс өөрсдөө хичээж ингэж ажиллах энэ нь алсуура одоо нөө шүүхин би шүүхийн хариуцлагатай байдал нөлөөлөх юм болов уу гэж ингэж бодож байгаа. За тэр хоёр дахь асуудлын хувьд бол яг уу энэ цахирааны ерөнхий хуульдаа холбогдоод улс төрийн шийдвэрээс салангат актыг бол шүүх хэлцэж болох юм байна. Салгаж болохгүй улс төрийн шийдвэрийг бол юу шүүх шийдэж болохгүй юм байна гэдэг ийм хуулийн өөрчлөлт бол орсон. Тэгэхээр тэнд бол одоо яг улс төрийн шийдвэрээс салгаж болж байгаа акт салгаад тусдан салгаа шүүхээр шийдэх асуудал мөн үү биш үү гэдгийг л ялгахад л одоо хамгийн хууль хэрэглээний нарийн юм нь яваад байгаа юм. Тэгээ яг зүгээр альва нэг нийгэмд гарсан зөрчлийг бол үндсэн хууль, эрүү, иргэн захиргаа гэдэг бүх одоо эрх зүйн салбараар одоо хөөгөөд ингээд салгаад жижиглээд ингээд шийдэх үү эсвэл хамгийн хүнд одоо гэж үзэж байгаа тэр эрүүгийн хуулийн юм үндсэн хуулийн зөрчлийг эхэлж байгаа байхгүйг нь шийдээд тэгээд хэрвээ тийм зөрчил байхгүй дараа дараагийнхын салбар шийдэд явдаг байхаг гэдэг нэг ийм нэгдсэн зохицуулалт гэдэг юм уу арга зүй бас бидэнд хэрэгтэй л байгаад байна. За одоо ажиллаа гэж шүү.